хүүхдтэйгээ юм хол байх хугацаанд яаж хүүхдтэй ингэж одоо хөгжүүлж хүмүүжилт нэмэр болох вэ? Хамгийн номер нэг зүйл бол хүүхдийн үндсэн хэрэгцээ бол харьяалагдах, хайрлагдах, хамгаалагдах үндсэн хэрэгцээ байгаа тийм. Тэгэхээр энэ өөрөөр хэлэх юм бол ээж аавын хүүхэд биш үү гэж харьяалагдах. Ээж аав надад хайртай шүү гэж хайрлагдах тийм. А эргээд одоо өөрийнх нь өсөж тарьж байгаа энэ орчин аюулгүй шүү гэж хамгаалагдах энэ үндсэн гол хэрэгцээ маш чухал байдаг. Нөгөө нэг онлайнаар ингээд яриа гоё байсан чинь яг нүрээ тулаад ирэх нь зөвшөөрөгдсөн байх тийм. Гэр нь яг яах вэ? А тийм ээ юм байна. Энд яг та ади харья. Ямар гоё юм бэ? Зөө баярлалаа. Гоё юм шүү дээ. За. Ваа нэг хатгийн сайн ершил гарсан байна шүү дээ. Энэ хардаа. Оо зөө зөө. Оо та баярлалаа. Энд юу юм? Аа за. Ямар хуцаа өмсөх юм бэ гээл тэгэхээр хүүхд нөгөө тэр асуултанд стрессчдэг. Ямар хуцнууд надад байгаа вэ гэдэг болно. Энийг ч өмснө бэ биш, энийг ч өмснө гэл. Тэгэхээр оронд 5 хүртэлх насны хүүхдэд цэнхэр улаан хоёрынхаа айлын өмсөх үү гэдэг л тодорхой асуулт асуухаар хүүхд стресстгүй цэнхрийн ч юм ингээ байрж авах сонголтой гэсэн. Тэгэхээр хүүхдэдтэй хүмүүсд бол альва зүйлийг харах зүйлийг нь хүрх цэгийг нь яг юу хийх гараад юу хийх гэж байгаагаа тодорхой эхэлж тайлбарлаж өгнө. Аав ээжүүд болохоор би мэдчихэе наа гэдэг чи дуу ажээ гэл нэг хүүхдний ахтайгаа мэдгүй. Үгүй энэ баяг Монгол хүмүүст аюу дээл төлхөө байдаг те. Би яг нэг Шведэд ажилладаг байхдаа би ч нэг өвчтэй хүмүүс асардаг байла. За энийг зөндөө. Тэгээд нэг удаа очиод нэг Швед хүн би ингээд тэр хүнийг одоо нөгөө ММ нөгөө л яг ингээд өөрө дотроо бүх юма ботцсон. Гэтэ тэр хүнд яг яах гэж байгааг хэлээгүй. Нөгөө яг л өөрөө ингээд дотроо ингээд оролч хэмээгүй юм хэл нөгөө хүн ингээд бүр сүулдэ бүр ингээд үнэхээр нэг яад яад төвчээр нь алдраад төлхөөнө чи надаа яг ингээд яг яах гэж байгаагаа тодорхой хэлчих юм бол би тэрэнд ингээд сэтгэл санаа бэлэн байх гад би тэгсэн чи тэр хүний дүүшинд оруулах гэж байгаа. Усанд оруулах гэж байгаа тэгээд тэ тэргээр юм бэлдээд хувц хувцын ингээд тайлах нүд чи бүр гайхах тийм шүү. Энэ яах гэж байгаагаа ойлгохгүй тэгээд нөгөө чи чи яг яах гэж байгаа надад хэлчих юм бол би ч бас чамд ингээд шатлаараа тусламаар ээ чи би гинэт яа нэ нэр би ямар тэнэг юм бэ. Тэгээд ингээд очирэл нөгөө чи за би тэгвэл ингээд чадна ингээд тэгээд хөнгөрөө явчихж байгаа байхгүй яг л тэр юм шиг. Манай монголчууд ерөнхийдөө ярилцах тал дээр асуудал байгаад байгаа. Хүмүүс үйл ажиллагаа их байдаг тий. Үйл ажиллагаа хэдийг одоо удах тусан уламжлал авширдаг. Нэгүтгэнд яг тийм осол тэглээ гээл тий. Ярилцчих асуудлыг шийднэ гэдэг энэ зүйлээ. Илүү одоо номер нэг асуудлаа босгох гэхдээ хүүхдч бай, насан туршид бай, настан бууралч байх хин нэг энэ тий. Яг юу бодоод байгаа, яг юунд төрөх гээд байгаа, яах гээд байгаа тодорхой юм ярилцаж сурах хэрэгтэй юм шиг. Энэ соёлд суралцах хэрэгтэй юм шиг байна тий. Тэгээ хоол аав ээж нь хоорондоо ярилцахаас илүүтэйгээр хүүхдээ хүүхэд гэж болохгүйгээр айгүй сайн ярилцах хэрэгтэй юм билээ тий. Би одоо дагнаа дөнгөс нэг настай. Тэгэхэд би ингээл дагнаатай ингээл хэлэн даалангу ингээл ярьдаг, ингээд өтөр ингээд нэг ойлгоод би ойлгож гин гэдгээ ингээд хэдий хэл дороогүй байгаа ч гэсэн тэрийг ойлгож хэлээд өгөх байхгүй. Одоо ингээд би бүр тэрэн дээр амар гайхсан шүү дээ. Одоо ингээд нөгөө ингээд номнууд нь ингээ өрөөстэй байгаа байхгүй. Тэгээ тэр нэг тийм нэг өтний тийм нөгөө чихмэлтэй тийм ном байдаг юм. Тэгээ би энэ ингээ өтийг ингэж харуулж байгаа. За миний охин энэ номоо олоод дэр гэж тгсэж чинь. Яг тэр өтний зурагтай тэр номоо очиж суглаад аваадчих жоо. Тэр чинь ингээд тэр чинь ойлголт явагч чинь харьцаа үүсч чинь. Нина сүрээг бахтай. Нина сүрээг бахтай тэгж байгаа байхгүй. Тэгэхээр чинь хүүхдээ хүүхэд гэж голохгүйгээр бид яг л чинь тархи нь хөгжиж байгаа ийм учраас ярилцаж явах хэрэгтэй юм байна. Би бол та хамаагүй ярьд чинь уус төр уус төр. Тэргээд хөх химиг айгүй сайн ярьдаг байна. Насанд чинь голч болохгүй хүн гэдэг одоо ойлголтын чинь 80% нь бүрлдчихэж байгаа байхгүй тархины чинь. Тэр бүх зүйлийг ойлгом. Гол нь бид нар л нөгөө нэг хүүхэд мань өөрөө бүтэн үйлдвэр ярьж илэрхийлэхгүй байгаа тэр мэдрэмжээс аваад за энэ ойлгохгүй гэж орхидаг. Тэгэхээр бол бүрэн ойлгож чадчих байгаа. Илэрхийлж арайхан хөгжлөн дэмжлэг байгаа болохоос биш. Ойлгох тийм биш. Ойлголгүй яхав. За. За. А нэг одоо төгсглийн миний хувь төгсглийн асуулт чуу. Аа. Оо бүх асуултууд дууссан юм уу? Оо бага. Аа за. Одоо ингээ ургаад яригдаа явна шүү дээ. Нэг одоо гоё батсан асуулт байна аа. Одоо хэдүүл ийм гоё ингээ Монгол орчинтай ийм Монгол ахуйтай ийм газар сууж байгаа юм чинь нэг маш чухал зүйл нь хүүхдэд Монгол соёл Монгол гэдгээрээ бахархах ч юм уу а эсвэл бас нөгөө юу Монгол их орно хайрлах за бүр гэрээсээ гараал тэр орчныг хайрлах орцоо хайрлах эрен төрн юмсаа хайрлах энэ одоо тэр чанарыг суулгахын тулд дадлыг суулгахын тулд энэ гоё тэр нөгөө сэтгэлийг суулгахын тулд ээж авнар
Тэг яах стан болоо. Ялангуяа амар их анзаар гэж байгаа зүйл нь хүүхдүүд гэрээсээ гараад гэр дотроо олж явах уу гэр ингээд байдаг юмсан. Гэрээсээ гараад шууд шүлээ идэх ч юм уу те. Эсвэл орцны хан дээр ингээд шууд готлаараа ингээд нөгөө готлынхаа ормыг бүлтэйгээл ч юм уу. Ингээд бусад юм нэг айгу хайр гамгүй хандаад гатаамаа даамаа тоглох ч юм ингээд гэрте болохоор ээж аав загнадаг ингээд харч байгаа учраас гэрийнхаа юм дээр гайгүй ч юм уу. Тэгэд энэ дээр ингээд амар сэтгэл өвдөл уул нь бол эн чин маш олон хүмүүс хөдлөмөр гаргаад хийж байгаа ажиллаж байгаа их орно хүн бүр жижиг юмас ихээр хайрламар юм сагдал идэг. Тэгээд тэрийг бас би ч гэсэн одоо ингээд хоёр хүүхдийг яаж энийг суулгаж ойлгуулах вэ гэдэгт ингээд толгой гашлаад байгаа байхгүй юу. Тийм бас л түрүүний хэлсэнчлэн мэдээч хэрэг ээж аавын үлгэрлэлт дуурайлал их чухал. За яаж үлгэрлэлт дуурайлал бий болгох вэ гэхээр эхлээд нь мэдээч хэрэг хүн өөрөө өөрийгөө хайрлах эрхэм чухал те. Чи энэ дэлхийн одоо ирсэн гэдэг чинь өөрөө их үнцэнтэй зүйл гэдгийг нь бид хүүхдэд хайрлж авахаар хүүхд өөрөө өөрийгөө эхлээд нь хайрлж ач эргэн тойрхонхоо хайрлна. Өөрийгөө хайрлж чаддгүй байдал бод байгаа. Өөрөглөх юм бол бид нэр их бага насанд нь уйлах сэтгэл хөдлөлөө сөрөг байдлаар илэрхийлэх үед нь тухайн хүүхдэд тайвшруулж оролцоотой байж чадаагүй байснараа нөгөө хүүхд минь өөр өөргөж харьлахгүйгээр өөригөө хатдаг, майждаг ийм байдлаар уур бухимдлаа гаргаж байгаа байгаад байна. Тэгэхээр бид аль болох хүүхдэд сөрөг сэтгэл хөдлөлөө илэрхийлж явах үед бити гонгинод хийх оронд яагаад гонгинж байгаа тэр учир шалтгааныг нь ойлгох. Одоо гонгинохгүй ээж аваад энэ дургуй үгийг хэрэгжлээ. Тэгэхдээ бид нар их олон удаа хэлдэг учраас тэр үгийг сонгож байгаа хэрэгжилж байгаа. Юунда уурсан ийм юм дуулаад тахтай гэж тасан зөвхөн хооронд уурсан учир шалтгааныг нь олж сонсох. Тэр хүнийг нь чи ирэх юм шүү, чаны ямар нэгэн цаан нэг зүйл бага болол ч уурлж байгаа гэдгийг сонсож ойлгох. Тэвч тайвшруулах. Энэ оролцоо их байснаар тэр хүүхэд өөрийгөө үнцэнтэй гэдгийг мэдэрч эхэлнэ. А мөн дээр нь одоо аав ээчүүд өөрснийхөө үнцэнтэйг ойлгох хэрэгтэй. За за ээч нь итгэхгүй чи итгээл амттай зүйл болтохоро хүүхдтэй л хүчдэг. За за чи үзье гэл удирдлага хүчдэг. За за чи гэдэг ингээм хамгийн үнцэнтэй зүйлээ өөрлөх юм бол би яах вэ чи яав? Би яах вэ чи яав гэх бүх зүйлээ хүүхдэд өгөөд хахаар ээж ч гэсэндэ чихэр итгэхийг хүсчих, хүсдэг. Ээж ч гэсэн зургт үзхийг хүсдэг. Ээж ч гэсэн унтах шаардлагатай гэдгийг энэ хүн ч гэсэндэ хүсэлтэй дуртай зүйлтэй энэ хүн ч гэсэндэ эрхэм зүйлтэй гэдгийг нь ойлгох боломж өгдөг. Бүх зүйл нэг хүүхдэд мэ гэдэг хүчгээр. Сүултээ нөгөө гой чихэр алтчихвал та идэхгүй зүтэй гэж аваа явчдаг том хөт толчтой. Тэр хуваалцах. Тэр хоёулаа хуваач ээж ч гэсэн шоколад нь дуртай штэ гэдэг нэг шоколадтай гэдэг. Хоёулаа хамтдаа миний хүүд булахан байвал болоо гэх оронд хоёулаа хамтдаа нөмөрч ээж ч гэсэн даарчин. Тэгээ ээж гэдэг хүн аав гэдэг хүн ч гэсэндэ эрхэм гэдгийг ойлгох. За гуравдугаарт нь яах вэ гэхээр хүүхдийг багаас нь нийгмийн ажилд хамтдаа оролцуулах хэрэгтэй. Одоо гэр бүлүүд чинь нөгөө хоримтлын тийм ээ хоримтлах хуваалцах ийм дансууд хүүхдүүдтэй хэрэглүүлдэг болчихсон шүү дээ тийм ээ. Тэр хуваалцах дансаа хэн нэгэн хэрэгтэй хүнд нь ямар нэгэн тусламжаар хүргэх. Миний хувьд ээж аваад зөвлөдөг гол зөвлөгөө бол орцны үйлчлэгч худгийн ах эгч тийм худаг дээр ажилладаг ах эгч хог байчдаг машины ах эгч энтер дээр маш гоё юм цахаа бичээд зураг зураад чин сэтгэлийн үгийг ингээд бүр ингээд өгүүлдэг юм дадал хөвшөлтэй болох юм бол том болооч чи муу сурвал цэвэрлэгч эгч болно шүү гэхийн оронд энэ цэвэрлэгч эгч байгаа учраас бид ийм гоё цэвэрхэн орчинд амьдарч яах гэдгийг нь мэдрүүлээ тэр хүмүүсийг хайрлах зүйлийг хүүхдийн чадах зүйлээр хүүхд бол үнэхээр гоё зүрхээр дүүргэсэн цахаа бичиж чаддаг. Тэгжээч яад би энэ цахаг бичиж байгаа учраас шалтгааны тайлбар асуусан шүү дээ тийм. Тэгэхээр энэ ихч байгаа учраас ийм цэвэрхэн байна. Тиймгүй бол хардаа гэд бохир зург энэ төр үзүүлж болно тийм ээ. Ингэж амьдрах байсан. Энэ ихч байгаа учраас ингэж ингээд бусдыг хайрлах сэтгэлийг би болгоно. Тэр эхлээд нь хүнээ бусдыг орчноо ингэж бид нар л үлгэрлэж л би болгох хэрэгтэй санагддаг. Хайр дутуу аав ээж нь тусдаа байдаг, аав ээж нь байдаггүй тийм ээ ийм хүүхдүүдийг хамтдаа очиж хайрлаж өөртөө байгаа зүйлээ хүүхдээ хуцыг шатаасны хооронд илүү хуцыг нь өөрөөс нь зөвшөөрөхтэй авах хэрэгтэй. Хүүхдээс зөвшөөрөл аваагүй тоглоомын хуцыг нь хин нэгэн шууд өчөр хүүхд маш их уралдаг. Яагаад миний зүйлийг хүцин гэдэг ингээд дурладаг. Харин ийм хүүхд байгаа. Тэгээд ээж нь аав нь байдаггүй болохоор миний охин шиг ийм олон хуц авахгүй чадахгүй байгаа юм байлээ. Таарха болцсон юм чинь энэ хоёр хуцынх нь аль нэгийг нь өвчих үү? Чи юу ч адж чинь гэхдээ гурван настай хүүхдээсэн ч гэсэндээ тэг гэж хөвшөрд. Тэгээд хамтдаа очиад тэрэн төхөр аа би энэ хүүхдийг хайрлаж болно. Одоо илүү ята хэрэгцээтэй хайрлах хэрэгцээтэй илүү туслах хэрэгцээтэй хүмүүс байдаг гэдэг нэг юм дотроосоо хүүхдүүд минь бидний үлгэрлээс л би болж автаг.
Тэгэхээр ийм сэтгэл хөдлөлгөө манай Монголд бас их байдаг болсон байлээ. Тэрэнд их бахархаад байгаа. Өнөөдөр одоо буруу алдаатай зүйл байж болно те. Гэтэ ирээдүйд байж боломгүй санагддаг. Ирээдүйд хэрвээ одоо бусдыг ялгуурладаг, хитрхийе баян хосны ялгаатай хүүхдүүд маань хайраар дутуу үсчих юм бол бид нар дутуу ажиллаа хийсэн байна л гэж бодох юм болоо гэж та. Тэгэл та хоёрын урилгыг бид дуртай хүлээж аваад нэг ч гэсэндээ ээж аваад нэг бодрол үлдээчих юмсан тийм ээ. Хэдэн тусал үлдээчих юмсан гэж л бодоод байдаг шүү дээ. Одоо танилцуулах чиг өөрөө болохоор ирээдүйд эргэж төчтэй зориулсан. Аа за. Аа яа. А эрхлэж үү өөрөө гэж тустаа. Тэгээд зориулсан VIP юу вэ? Вау. Энийг та хоёр хараагүй байгаа шүү дээ. Тийм байна. Та тэний дараа эрхтэй чиж гэхээр орж авах болохгүй болоо гэж яг имэйл шүү дээ. Аа ингэ тойроод бүх юм байна. Хүчтэнгүүд ээ. Тийм. Ардээс үлээс хойш 10 цалтай бүх хүчтэй байна. Тийм байна. Тэгэлж. Монгол ирчүүд ороод амгш хоорл юм байна. Амгш хоорл юм байна. Тийм. Остод ирчүүд юм байна. Тийм байна. За дараагийн үйлдэлгөрөө би нүрэнд аяга өөр. За. Бас орд толтой. А за. Нууц өрөө байна тий. За энэ хан дээр болохоор байж. Хаан. Аха. Хаад одоо. Хаад одоо хаан. За бүхэн өөртөө мэдсэн байна. За. Түчтэй зориулсан. Оо я хаттын суудлаар байна шүү дээ тий. Орч уу? А за. Эмгтэй чүтэй зориул. Оо ямар тансаг юм бэ? Эсвэл ястал. Эмгтэй чүтэй зориулсан тансаг. Тийм байна шүү дээ. Ингээс суугаад. Кино дээр зарцсан гэдэг байна. За хүмүүс эмгтэй юм байна. Аа, тэгэхээр одоо ерөөл багтаал үсгийг бид гэсэн. Аа. Аа, нөгөө ер нь аль тэмцээ явагчийг одоо хүүхдийнхаа хүмүүжилд анхаарч байгаа хүн болгон барыг мэддэг хэлсэн. Хүүхдийнхаа хүмүүжил санаа тавьж л байгаа бол хүмүүсийн ерөл хайгуул хийгээл аа энэ хүн хэрэгтэй юм яриад байгаа гэдээ тааж болол мэддэг болчиход шүү. Тэгэхээр яг тэр шиг ээж амнар бол одоо бүгд мэдж байгаа. Тэгээ би нэг зүйлийг асуумаар байна. Тэмцээ явагч ягаад ийм мэрэгчлийг сонгосон юм бол ягаад энэ салбарлаа ингэж хүчтэй орхолсон юм бол дээрээс нь тэмцээ явагч өөрөө яг ямар хүмүүжлийг ээж аваасаа авч ирсэн юм бол тий тэнчэнээс бас нэг өөрийнхөө авсан юмнасаа хүн чинь дараа би юу нэгээр ажиллах хэрэгтэй юм байна гэдэг нэг малсан юм болов уу? Таны бас бага насыг сонсмоор үү тий. Тэгээ бага наснаасаа эхэлж ярихад бас л би ч одоо хайрын дунд бүү элэгдэж өссөн. Ялангуяа эмээ өвгийн хайрны хүүхдэлтэй. Аав ээж хоёр маань өөрөө боловсролын хүмүүс. Миний аав ч одоо тухайн үедээ гайхагдсан 5 улсын хилтэй гэж гайхагддаг гүсүү багш гэхлээр манай нутагт бол танихгүй юм байхгүй. Тэгээд хүмүүсийн захиа бүх зүйлийг орсоор нь гээд бичиж өгдөг. Ингээд бүх зүйлийг нь бэлдэж өгдөг юм сайхан хүн байсан. Миний баг насанд бас орчихсон. Тэгээд гэр бол номоор дүүрэн айл байсан. Тэр номны үнэр одоо яг тэр ахуй руу очихоор үнэртэж байна. Тэгээд хууц салгын дээр нэг охиндоо гэдэг ингээд орсоор бичсэн захианууд байдаг. Тэгээд би 10 жилдээ орсол залгааг өрнө. Орс дуусуур, орс шүлэг унших. Ингээд сурах дуртай. Агуулга нь мэдхгүй өрнө юм сурах дуртай. Тэгээд аа маань бурхан болоод би чинь нэг 100 болгон имэ дээр очиж ээж хаа ээж өө дээр очдөг байсан. Аргал төвх их дуртай. Жохон багтаал аргалыг ингээд баасыг ингээд нүрсний хог мөгтө ингээд холж байгаа бол гамбир шиг гавтгалаа яг ингээд жагсаагаал тэрэгэ тоолол өрөөл юм том юм юу үсэгдэг тийм аргал их төвх дуртай эмээ ерөөсөө эмээ дээр өссөн сарлаг гүнээнүүд нь их тогш ааштай тугалтлахгүй л очихоор тугалсан байхаан туглын нөхөртгөө л очихоор араас илдээл мөнхгөл дайрчин тэгээд эмээгийн хайрын дунд өссөн тэгээд эмээ байгалахгүй хайрлахыг надад их цаасаа булгаас ус аваад төр гэж явуулсан. Тэгээд булгийн ихээс нь очиж асуугаад булгаасаа гуйж агаад хүслийн хэлж агаад аваарэ гэж тэгдэв байсан. Тэгээд би булг тэр булгийн оройд ингээд яг юм элсэн дундас порт пор гэдэг ингээд гарч ирдэг байхгүй оройлоо. Тэгэл тэрэнд өглөө болгоо очиж би хүслийн хэлдэг. Одоо бодвол намайг онц суулж өгөөрэй одоо сайн болгоорой гэж хэл өсдөг байсан бах. Тэгэл ингээд өглөө болгоо хүслийн хэлээд ус амтай ч юм уу тийм шийдтэй байсан. Тэгээд тийм эмээгийн хайраар өссөн 10 жилдээ ангийн дараа хийсэн нэг хэсэг баахан одоо манлайлагч нь байх хэрэгтэй гэдэг зүйлээр сэтгэл зүйн үед бас нэг дандаа манлайлах хэрэгтэй гэдэг зүйлээр нэг хэсэг бас өвчлсөн.
Тэгээд нэг хүн чинь хайдгийн байлээ. Нөгөө муугаа мэдээд ирэхээр яагаад хэдэд мэдэх вэ гэхлээр чинь гадаад тачаад ирэхээр өртөө нэр гайхамшиг надад ерөөсөй байхгүй. Өстой жинхэнэ төрөөний хэлжсэн зөөгч хийжсэн гэдэг шигтэй ингээд муугаа мэдээд ирэхээр за заавал ч өмнө төрөөнд байх ёстой. Ийм ёстой биш. Сурсан мэдсэн их нэгэн та хуваалцаал ингээд явж авах мэн зөв юм байнгээ. Амьдралын маш олон философиотаас суралцаал явж байна. Тэгээд хүүхдийн юунд руу орохдоо би ч өөрөө одоо 19 жилдээ багшлж байгаа юм байна. Тэгээ багшлж явах явцад өсвөрнсний хөвгүүдтэй холцвол ажиллана л та. Тэгээ физикийн багш байлаа. Олимпиадад их хүүхдүүд бэлтэн. Манай олимпиадад бэлтгэжсэн хүүхдүүд маань алтан медаль байнгал авдаг хүүхдүүд байлаа. Алтан медаль хүүхдэн аваад байвал тэр багш их алдартай тий өндөр цалинтай явдаг. Тим үе байсан. Гэхдээ тэр амжилтуудын хажуугаар бас нэг өөрчлөлт хийсэн гэж ингээл хүсэж байдаг. Араас нь хөөцөлдөг. Гэртнаачаа уулздаг. Өөрчлөлт аваагүй хүүхд одоо хүртэл байгаал та. Тэгээд тухайн үед би ингээ бодох та. Яавал би ингээ өөрчлөх юм болоо гэд өөрийгөө их чамлаж бодож байсан. Тэгтэл хамгийн гол өөрчлөлт өгөх нас бага нас болж таарад. Тэгээд энэ чиглэлээр илүү мэрэгшүүлц сурыг гэж одоо Солонгос улсыг зорьсон. Тэгээд эргээд ирсэн манай шавнар багшаа та физикийн багш байж байгаа. Яагаад цэцэрлэгийн багш болсон юм бэ? Ингээл асуудгийн тэгээд би ийм одоо багшны хүмүүсийн багш болсон да багш насны хүмүүсийг сургууль мөрчлөгч нарт одоо өөрийнхөө сонсчсан мэдсэн хуваалцдаг хүн болсон да их бахарх жавдаг. Тэгээ 13 онд төгсөөд Монголд ирээд анх одоо эцэг эхчүүдэд эцэгхийн боловсрол хүүхдээ хүмүүжлэх төлөвшүүлэх арга зүйн сургалтуудыг хийхдээ ээж аавд их хүлэн зөвшөөрдгөө байсан л та. Хүүхдээ хүмүүжлэх хүнэр зал одоо хин бэтийн гэл ийм хацнасаа эхлээл хүлэн зөвшөөрөхгүй ингээс байсан. Гэхдээ нөгөө миний гол үндсэн зорилго үгүй шүү дээ, ийм шүү дээ гэж байсан учраас тэрнийхэн төлөө тууштай явсан. Эргэлт буцалтгүй тууштайгаар орсон жил бол одоо бас 3 жилийн одоо болох гэж 2 жил гарны өмнө би чинь бас их хүнд өвдсөн. Энэ түүхийг одоо ярихаар болох уу болохгүй юу? Зүгээр зүгээр ярив. Хүнд өвдөд эхний толгос эмнэлэг дээр очиад хүнд өвдөл тэгээд нэлээд удаа өвдсөн. Тэгээд дараад нь идэлгчлээ болчлоо гэж гарсан. Нэгдүгээр эмнэлэг тэгсэн чинь удаачгүй ахаал хүнд өвдсөн. Тэр болоог байсан. Тэгээд нэгдүгээр эмнэлэг дээр очиад яасан чинь маргааш шалгалгын дор нь таа гэд нөхөр Солонгост байдаг хүн сахижгаад зүгээр олчлаа гэхээр нь явцсан байсан. Тэгээ ахаа болох байлаа гэд тэгээ хаалганд маргааш орно гэсэн чинь хаалгах хүн байна. Хаалгаа их хүн байна. Ард татныхаа хүмүүсийг дуудаарай. Хаалгаа хэлгэж байгаа хүмүүсд бол бид нар нэг 5% эрсдэл амладаг бол танд бол 30% эрсдэлтэй байна гэд тийм мэдээ сонсон хүн чинь бас учиргүй шоконд ордог юм билээ. Яг цаг хугацаар ингээд ботсон чинь за хүү бол том болоод одоо гэр бүлтэй болоод миний эцэг тийм цаг хүн байсан гэж дурсаал ангаагдсан тийм ээ. За нөхөр бол яг залуу шинэ гэр бүлтэй олчин нэг жилэл чаналсан тийм ээ. Тэгээ ангаагдсан. Би гэхдээ яг юу үлдээсэн юм? Одоо ийм зүйлийг хүсэж мөрөөдөж сурч авчаад ирээд яг юу үлдээсэн? Иргэд төмөр зөө я гэдэг хүнийг дурсах зүйл яг хэн байгаа? Аав ээжийн энэ бүхнээс өөр хэн байгаа ингээд ингээд бодсон чинь яг хүсэж мөрөөдөжсэн зүйлээ ерөөсөө хийгээгүйсэн. Тэгээд би тэгэл ерөөсөө би юу ч хийгээгүй шүү дээ. Хэрвээ би ингээд боломж олдох юм бол би яг л энийг эргэлт буцалтгүй тууштайгаар хийнэ гэж гисэн амжилттай болсон. Өнөөдөр хүртэл дайжгүй. Тийм ямар гоё. Тэгээ яг тэр хаалганаас болоод хүүхэд гарах боломжгүй гэсэн хариу гарсан. Тэгээ одоо надаас хүүхэд нэгтэй хүмүүс сонсоорой гэх. Тийм өөрөө олон хүүхэд гарахгүй ч гэсэн тэ өрөөлийн хүүхдийг өөрийн төрсөн үр шиг хайрлаад төлөвшөлт нь өөрөө чадах чинээгээр нөлөөлөөд явхаар миний чинь ялгаа ер нь байхгүй шүү дээ яг үнэндээ. Тийм. Тэгэхээр би бол энэ зүйлийг баримтлаад эрхэм чанараа олгосон. Миний чиний хүүхдийн уучлаарай. Буруу зүйл яриад. Түр түр. Миний чиний хүүхдийн одоо юу ялгаа юу авах вэ тийм ээ? Ялгаагүй бид нар нэг дэлхийн хавтаа гэдгээ өнөөдрийн хүртэл мэдэрчлээ шүү дээ. Хаа байсан тэнд өвчин гарахад энд хүн хүртэл имцгэлж шаналж нөлөөлж явна гэдэг чинь миний хүүхдийн хүмүүжил ямар байх бусдын хүүхдийн хүмүүжилтэй ч гэсэн нөлөөлж байгаа байхгүй. Тэгэхээр ганцхан минийх гэж бодохгүй би энэ дэлхийд дээр байгаа бүх хүүхэд яг миний хүүхдтэй адилхан хандлагаар хандхал эрхэм чухал үнэ цэвэл мэн болчихсан явж байгаа. Баярлалаа. Баярлалаа. За өмнөх дугаарууд дээр бол бид бол төлхөө нөгөө нэг одоо өсвөр насны жоохон хүмүүсийн хүмүүжил дээр төлхөө одоо төвдөрч ярьсан тий. Аав ээжүүд энэ дээр анхаарах хэрэгтэй юм байна. Мэдээж тэр бол хамгийн чухал суур өөр маш сайн байж чаашаага ингээ хүүхдээ гэсэн өөрийнхөө хүмүүжлийг өөрөө аваа явуулчих юм болов би бас боддог. Тэгэхээр суурийг бид нар бол нилээ одоо ярьсан. А тэгээд
хамгийн ихний дугаар дээр та хэлсэн чинь хүүхд бол 25 нас хүртэл бол хүмүүждэг гэж тийм хэлсэн чинь тархины хөгжил явж байгаа. А яг 25 хүртэл бол аав ээж оролцоо мэдээж баг багт нь бол маш их явсаар байгаа. 25 хүртэлт нэгэл багсаар эрийн цэндээ үрэхээрээ за одоо минийхөө ингээ одоо бие даа гэ тээ ингээд одоо орхиж болохоор юм байна. Энийг бол маш сайн ойлгож авсан. Тэр одоо эргээд нэг жоохон насаа бүгдээрээ ахиулаад тээ одоо энэ шилжилтийн насаа өнгөрөөд 18 гарч байгаа энэ хүүхдүүд энийг одоо хүүхдүүдтэй аав ээж ч ерөн хүүхдүүд яг юуг анхаарах ёстой байв. Хамгийн чухал юм тээ. За мэдээж одоо нийгмээс одоо гадны нийгмээс авч байгаа юм бол мэдээж энэ харт таймих энэ хэрэг төвөг бол мэдээж хамгийн онцгой анхаарах зүйл болчоод байна. А гэхдээ тэр сэтгэхүйн талын яг суур хүмүүжлийн тал дээрээ одоо энэ 16-та одоо энэ 17-та 18 хүрж байгаа энэ хүүхдүүд дээр аав ээжийг хүмүүжлийн ямар арга техник хэрэглэх ёстой юм. Энийг бас нэг бидний сул орхиод байгаа юм болов уу гэж бодоод байгаа. Тийм тий. Хүүхдтэйг ойлголцохгүй байна гэд аав ээжүүд их сонсгоо болчлаа гэдэг л тий. Тий, ойлголцохгүй байна. Би хүүхдтэй ойлголцохгүй, би охинтойгоо ойлголцохгүй байна гэдэл ээж аваад маш их хөртгөлтэй. Энэ дэр нэг зүйлийг л хамгийн гол нь ахах хэрэгтэй. Хүүхд хизээч таныг ойлгоно гэж бол байхгүй. За. Хүүхдэд ойлгуулах хэрэгцээ л байна. Тэр хамгийн түрүүнд аав ээж ойлголцохгүй нь гэж ирдэг хүмүүс бол миний хүссэн шиг хүн байж чадахгүй байна гэдэг дээр их стресстэж ирдэг. Аав ээж өөрөө. Тий, аав ээж өөрөө. Өөрөлдөх юм бол хүүхдээ гоё хичээл хийгээл орой үдшиг гарахгүй ингээл намбагаал ингээд байж ах хүлээлтүүд тий маш гоё чухал мэрэгжил эзэмшээл явж ах хэвээр хүлээлтүүд их байдаг. Өөрөөр хэлэх юм бол хүүхдээ бусдын дор оруулахгүй гэдэг үзэл санаа аав ээж болгоны дотор байгаа байхгүй. Тэр өөрөөр хэлэх юм бол манай хүүхэд тогооч болно гэж байгаа хүн гэх юм бол тэрэн дээр эмзэглэл чи тогооч болж явах гэсэн. Одоо тийм бусдын хүүхдүүд одоо IT инженер тим банкнд суугаад ийм гоё хувцас өмсөл явж байгаа чи заавал тогоочийг сонгоол гэл ингээл стресстэг жишээ нэ тий. Тэгэхээр хүүхдээ бусдын дор оруулахгүй гэдэг юм сонин үзэл байгаа даа. За тэгээд өөрөө нэг хүүхдийн хаа нэг ирээдүйг төсөөлцсөн нэг юм байгаа даа. Тэр хүүхдүүд бол өөрөө л ингэж ургаж яваа болохоос биш ээж аавыг хүүхэд ойлгоно гэж байхгүй. Эргээд ээж аав өөрөө хүүхэд насыг таарч өнгөрсөн учраас тэр насан дээр нэг очиод үзэх хэрэгтэй байх. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо түрүүний хэлсэн 18, 19, 20 настай залуучуудтай хэрхэн яаж харилцах вэ гэхээр хүүхдийн энэ 18, 19, 20-тай залуучуудын үнэт зүйл нь бол найз нөхөд байдаг. Найз нөхөдийг нь ойлгохоос эхэлдэг. Битгий теднэртэй тэнэ далга болчих. Тэр чин тийм юм бэлээ, эн чин юм юм бэлээ гэд ингээд найзуудын ингээд ялгуурлаа тий. Ялгуурлаад эхлэх, хүлэн зөвшөөрөхгүй байгаа тэгэх. Эсвэл найзтай нь өрсөлдүүлэх гэж жишээ тэлжтэг. Тэр нь тэр найз чинь тэр одоо хил мэлэр ингээд явчихлаа шүү. Чи одоо найзалтай гэж сурахгүй гэт өөрөөр хэлэх юм бол ойлголцохгүй байгаа гол нухчаа бол хүүхдэд байгаагаар нь хүлэн зөвшөөрөхгүй хин нэгэнтэй жишчэн эсвэл хамгийн үнэт зүйл рүү нь орчих. Сонирхол руу нь тийм ээ туфта зүйл рүү нь найз нөхөд рүү нь ирээдүйн өөрийнх нь хүсэл мөрөөдөл рүү нь өөрөө орчоогоор ойлголцохгүй зүйлүүд гараад байгаа байхгүй. Тэгэхээр нэгэн тод 18 19 настай хүүхдийг би тогооч болно гэдэг ингээд зорчсон байгаа хүүхдийг өөрчлөхийн тулд одоо дуртай зүйлээр нь дамжуулаад ирээдүйд одоо тогооч болохыг үнэхээр хүсэж байгаа зүйлийг хүүхдийг гадаад хэлтэй болохыг хүсэж байвал нэрэн тогооч болоход ч одоо Итали илүү алдартай юм билээ шүү дээ гэд хэлтэй нь холбоод өгч юм. Ингээд ойлгосон байдлаараа өөрийнхөө одоо туршлагыг холбож өгч хүүхдэд илүү чадваржуулж амжилттай ойлголцох асуудал байгаад байгаа. Тэгэхгүй үнэт зүйл рүү бид нэр хитрхи ороод идэг. Чихлэн бол над дугаа дугаалгах чинь балай орилсан чалсан юм сонсчих гэл ингээл тэгэхээр хүүхдийн үнэт зүйл рүү орчиж байгаа зүтэй. Хүүхдийн нэгэнт дуртай болоод тэрийг дандаа сонсоод байгаа зүйлийг би өнөөдөр тэгж хэлээд цогсоох уу? Илүү ойлголцохгүй болчихж байгаа. Мөн дээр нь одоо хүүхдэд цахим хэрэглэн хяналттай болгоно гэд Facebook интрин хит одоо чи найзтайгаа ингээд санамсаргүй би харсан талаа гэхдээ чи найзтайгаа тэгээ бичсэн байсан гэл үнэт зүйл рүү хүүхдийнхээ үнэт зүйл рүү хэдэж чинэ орно тэдэ чинэ та хоёрын хооронд хан босоод байгаа юм аа нөх ээж аа хоёрын хооронд ингээд хан босгоч байгаа тоосгоо нэмэл ах гэсэн үг тийм ээ тэр энэ зүйлээ хүүхдийнхээ үнэт зүйл рүү орохгүйгээр үнэт зүйлээр нь дамжуулаад өөрийнхөө дуршлах ээж аавын дуршлах бас чухал шүү дээ. Ээж аавын ямар ч ээж аа хүүхдэд муу муха зүйлийг хүсэхгүй. Энрүүгээ яаж дуртай зүйлээр нь дамжуулж чадах вэ? Жишээлхэн бол хараал хилдэг дуучин байгаа даа. Наад хараал хилдэг дуучин байл гэх оронд тэр хүн яаж яваад бүх хүүхдүүдийн сонсдог тийм дуучин болчихвоо? Сонсох дуртай дуучин болчихвоо гэдэг нь өөрөө ээж аав өөрөө сонирхож эхлэх хэрэгтэй. Тийм ээ. Тэгээд нэрэ чиний сонсдог тэр дуучин чинь тийм
шатар явцсан. Бас их сөрхийн хөрөөлөн шүү. Гэл хэлчихэр хүүхд нэг юм ботно доо. Тийм. Тэгэхээр дуртай болцсон үнэт зүйл энэ төрөөр дамжуулж хүүхдтэйг ойлголцох. Үгүйс гэхээс илүүтэйгээр. Одоо танаа дээр тийм проблем утгахгүй л гараад ирэх байна. Тийм шүү одоо. Танагтай би нэг анзаархад хүүгээрээ юу хийлгэсэн бэ лүү? Логин төр хийлгэсэн бэ лүү? Тий өөрөө одоо сонирхлоо влог хийм гэж. Влог хийгээд шүнжэнгөө эвлүүлэг хийж үзээд тэгээд би таарийг хэлсэн штт. Та хоёрын хийдэг ажилч тестээ амаргүй юм байна астай нэр. Шүнжэнгөө суугаад 10 минут эмчлэг хийлээ. Тэгтэл та 40 50 60 минут эмчлэг хийдэг. Одоо л ойлголоо гэж хэлсэн штт. Яг зөв хийж байгаа зүйлээ биеэр нь мэдрүүлэх чухал. Өсвөр насны хүүхдүүдэд өөрихөө өсвөр нас гэхгүй бага ангид нь багтал аав ээжүүд ажиллаараа дагуулж аваад яг юу хийдгээ ойлгуулах хэрэгтэй. Тэгжээж нөгөө хүүхд минь бусдын оронд өөрийгөө тавьж үзэж ойлгоц сурах эн чухал чанар эзэмшин. Ямар гоё. Энэ зүйл ихээр энд болцоод бүх зүйл дандаа монголоо бүтээсэн. Монголын гар уучтай. Энэ страны нөгөө гол зорилго нөгөө юу нь болохоор нэгдүгээрт нөгөө монголчуудаа монголынхаа нөгөө хийж байгаа юмнуудын үндсний үйлдвэрлэгчтэй дэмжиж, а дээрэс нь монголчуудыг монголоор дайлаа гэдэг үүрэг. Тийм байх. Тэр надад ч монголчуудад бай. Тийм. Тэр надад ч үнэхээр таа. Нар нөгөө чулуугаар айл гэр дэж тоглол. Монголын үндсэн хоёр наад байж тийм. Энд болж байгаа юм байна тийм. Тийм, чулуу наадгаа. Бид төрч жоохон багтаа чулуугаар чи ингээд тоглох гэсэн. Хамгийн гоё. Тийм. Оо, тэр төвччээ ор. Тийм. Яаж оо. Сайн зүйл. Сайн гэрэл. Сайн гэж юм дэс. Мен там ширээ биш санал. За энэ дотор нэг эсэг хайрцах хийсэн одоо орчин үеийн гэр байгаа шүү. Баг нэг үү? Аа за. Тэр ихэд болохоор одоо бүх төрлийн най хүлэн авдаг явах боломжтой. За хаанхны сэдвүүдээ ялангуяа хоримд их тогтсон юм байна. Нэрээ. За тэ хоёр бид дөрөв хүчтэн бол морь ураа залсан байна. Одоо яг нэг шилжилтийн нас нэг өсөр насны яг эхлээл ингэж явах үед нэг одоо бэлгийн байшлын явагддах үедээ тэр хоёрдугаар сүгийн зүйлсийг маш их сонирхоол. Одоо тэр чинь ямар ч хорих юм бол боломжгүй ирсэн байсан шүү дээ. Одоо нэг ээж бас ирсэн байсан. Хүүхэд нь маш их одоо порно үзэж байна. Нууцаар тэгээд ингээ хилж үзээ, загинж үзээ, дараад нь ингээд хүүхдээ нууцаар шалгасан юм байна л. Тэгсэн чинь бас ингээ үтцсэн байсан. Тэг яг энэ одоо энэ 21-р зуунчаас юу ч ингээ хорж яаж болохгүй юм хэцүү нөхцөлд яах ёстой вэ? Одоо хамгийн их айд санаа зовж байгаа юмнууд нь одоо нөө нэг юунууд дээр ил хөл байгаа. Одоо трансгендер, одоо гомо, лесби энэ бүх ойлголтуудыг хүүхдээ би зүгээр яаж ойлгох хэвтан юм болоо гэд бүр ингээ айгу санаа зовж битсэн. Яг айтлан тэрнтэй айтлан мөрөглөн бас ингээ манай гэр бүл хүүхд маань бас яг ингээ өсөр боож бэлгэн бичлэх үед явж байгаа учраас нэрэл энэ айгу чухал асуудал юм байна. Яг энийг ид сонирхдаг насан. Маш их сонирхоод байна тийм. Нууцаар хүүхэд болохгүй гэсэн юм. Хүүхд техгүй бид нар ч гэсэндээ болохгүй болохгүй гэсэн зүйл рүү их дуралдаг тийм. Болохгүй гэхээсээ илүүтэй яагаад үзэж болохгүй учир шалтгаан нь бас тайлбарлах хэрэгтэй. Гэтэрхий тийм зүйлийг үзэхээр чиг хандлага нь бас буруу болох тохиолдлууд маш их байдаг. Багаасаа бас тодорхой хэмжээгээр нэг хүчрхэл төрсөн хүүхдүүд ч гэсэн тийм чиглэл өртөх нөхцлүүд бас байдаг. Энэ тохиолдолд яг уу гэхлээр хөвгүүдтэй аав эсвэл одоо аав нь байдаггүй бол төрөний хэлсэн наац өвөө одоо ах эгч нар нь ойрхон байж аваад хөвгүүдэд тулгардаг проблемуудыг нэг нүгүү ярилцгал хэрэгтэй. Ойролцоо эсрэг ижил хүстэй ижилхэн хүстэй хүмүүс нь эрэгтэй хөвгүүдтэй аав нь одоо ах нь ч юм уу өвөө нь ч юм уу энийг одоо бид нар өөрсөнтөө бэлтгэх хэрэгтэй. Одоо танайх охинтой л ээж дагнатаа хэдэн наснаас нь эхлээд энэ хүүсийн боловсруулалтын талаар ярилцах хэрэгтэй вэ? Өөрийгөө бэлтгэж эхлэх хэрэгтэй. Бид нар бол бэлтгэгдээгүй аав ээж, бэлтгэгдээгүй сургууль мүжилгчид бид нар дунд дийлэнх юм байгаа байхгүй юу? Тэгэхээр гарцаагүй энэ хүүхэд хүсэн хүсээгүй өөр их сурвалжаас мэдээлэл аваад байгаа учраас баттай их сурвалж буюу дэрэгдэх хүнээсээ зөв зөвхөцтэй ойлголтыг авах хэрэгтэй. Тэгэхээр энэ ойлголтыг нь өгөх их сурвалж нь бол хамгийн хоёр татны ижил хүстэй өмнө байгаа. Охиндо гээч нь дэлгэрэнгүй ярилцах хэрэгтэй. Охитын одоо би ханаас гарсан юм бэ гэдгээс л эхэлнэ шүү дээ. Би ханаас ч гарсан гэж хүүхдэд дөрөв настайгаас асуугаад эхэлдэг. Аав ээж хайрын дундаас гарсан гэж тайлбарлаад эхэлнэ. За яг 10 настай болол биний ирэх үеэс нь эмэгтэй хүний ирэх мөнд чанаруудыг сайн тайлбарлаж хэрэг хэрэгтэй. Яагаад өөрийгөө хайрлах хэвтэй?
яагаад эмэгтэй хүн ирхэн байх хэвээр а эрэгтэй хүүхдүүдэд одоо тэр нойтон зүудийн тэр хүссэн хүсээгүй бий болно. Дааврынхаа ялгаанаас өөрт нь маш олон төрлийн мэдрэмжүүд бий болно. Энийг аав ээж, ах, аавууд, ах нар бүгдөрөл дамжаад өнгөрсөн учраас энэ дээрээс тулгарсан одоо бусдуудын нөгөө нэг тэгж хагаад ингэж алдчихсан гэдэг туршлагаараа дамжуулаад хөвгддэг гэхгүй нин үгүй ярьдаг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол болохгүй гэж хорсноор бид нар тэр зүйлийг болгоомжлж чадахгүй л дээ. Аа түрүү бас нөгөө мансуурлах гэж хэлжсэн тий. Одоо байрх тамих хэдр гэдэг. Энэ бас их хэцүү сэдв боловч ийм хоёр зүйл дээр бас ээж аваад мань анхаарах хэрэгтэй юм шиг санагддгий. Бага насндаа хайрын хэрэгцээ бүрэн хангагдаж чадаагүй хүүхдүүд дийлэнхтэй одоо энэ зүйл рүү татагдах нь илбэг. Одоо ч гэсэндээ тодорхой хайраар дүүргэж өсөөгүй хүмүүс бол тэр ямар нэгэн таашаал мэдрэмжийг авахын тулд энэ рүү тонгоод байдаг. За эсвэл нөгөө тал нь хит их зүйлээр бойчлцсон хүүхдүүд. Одоо би одоо бага насны хаан болвол хичнээн сайхан үнэртэй байлаа тий. Одоо бол яг тэр үеийг гүцэх хаан байхгүй. Тэр алим ямар гоё амттай одоо тэр гүцэх алим байхгүй. Одоо хүмүүс тэгж ярьж байгаа тийм. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол маш олон төрлийн алим бий итцсэн учраас илүү ихийг өөрийг хүсэж байгаа байхгүй. Маш олон төрлийн амттан мах, махан төрлийн бүтээгдэхүүн, хям, дарсан, даршилсан тийм бүтээгдэхүүн хэрэгэлцсэн учраас амт таашаал авахгүй. Нэг л биш тийм. Арай өөр мэдрэмжийг авмаар санагдаад байна. Тэгэхээр хүүхдтэй багаас нь бас хэтэрхий хүссэн болох нэг нь авч өгөх. Энэ хоёр нөлөөлөл бас энэ болохгүй зөвл рүү татах нэг их сурвалж нь үндэс болоод байгаа. Үндэс нь болчиход байгаа. Тэгэхээр аль болох хүүхдийг хайраар тутаахгүй, хайраар тутаахгүй гэдэгт нь аав ээжийн оролцоогоор тутаахгүй байх хэрэгтэй. За эмзэг бүлгийн хүүхдүүд гэж байгаа. Аав ээж нь архны хамааралтай орхиод явжсан. Энэ хүүхдүүд рүү одоо энэ олон байгууллагууд бүр ингэ судалгаатаагаар хандаж яг л энэ хайрыг хүүхдийг тоолох, хөгжих, хин нэгэн хүний харьяалагдах энэ хэрэгцээг нь бий болгож өгөхгүй бол энэ хамгааллал бий болохгүй бол мянга бид нар нуугаад хаагаад болохгүй гэж хэлээд дэлэхгүй шүү дээ чинь тэтэ түрүү байгаа. Одоо бид манай багш нар бас энэ чиглэлийн одоо донтолтоо сэргийлэх эн сургалтуудыг авч байгаа байхгүй мэрэгчлэх хүмүүсээс одоо энэ 20 цартаа үеэр маш их хилбэг болсон байгаа байхгүй тэр хэрэглээч одоо газ гэл түнтэй адилтгах зүйлсүүд гээд уран блууд байна тийм ээ өө тийм юм байдаг гэлээ шүн хүрмэн тэрнээс болгоомжлоорой гэх юм бол манай өсвөр насныхан шууд биднээс мэдээлэл аваад тэргийг хэрэглэхийг хүснэ тэр тэгж болгоомжлуулж болохгүй тэр хайраараа гэр дотроо татагдах нөхцөл өөрөлд дүүрэн байх хэрэгтэй хүүхдүүд яаж байгаа тоглох орчин хамтдаа байх орчин дутагдсан учраас өөр зүйлээр хангаад байгаа хгүй юу бид нар тэр 1000 газыг нугаад 1000 ургамлыг нугаад тэднээс гаднаас орж ирэх сурвалжийг бүрэн хяналтанд авч чадахгүй байсааш хүүхдийг тийм зүйл рүү дутагдахгүй тулд хайрын хэрэгцээг нь хамтдаа тоглож наадах хөгжих хэрэгцээг нь орчноороо бүрдүүлж өгөх гарцаагүй шаардлага байгаа аав ээжүүд маань хоёу тэгдэг гэж шүнгэж гэж шүгэ зин тэндээ сэнс мэдээл аваа шууд хүүхдтэй тэгээ илчих юм бол хүүхдтэй тэрийг хэрэглэж үзэх юмсан гэдэг магадгүй тэр зүйлийг бий болгочих. Тэр хүүхдтэй тийм зүйл рүү харц нь өөрчлөгдөж гэнэ үү? Авир нь өөрчлөгдөж гэнэ үү? Найзуудынх нь одоо хүрээлэл нь эрс өөрчлөгдөж байна уу? Найзууд нь яг хин хин гэдэг найзтай найзлаад байна гэдэг юм тамталтуудыг маш сайн хийдэг байх хэрэгтэй. Тэгэд найзуудыг нь гоё дэмжиэд гэрте урьдаг ч юм уу тийм ээ хамтдаа байлах найзтайгаа уулзах найзтайгаа ярилцах нь цаг завыг нь бас өгөх хэрэгтэй. Төрөний хэлсэнчлэн 18-19 настай залуучуудад бид нар чөлөөтэй найзууд руу гаргах хэрэгтэй. Гэхдээ хэмжээ хязгаар тогтоож өгөх хэрэгтэй. 18-таа хүү болвол 11 цагаас оройтхгүй шүү. 7-гээд 6-гээд найзуудтайгаа уулзъя гэхдээ хамгийн оройтж орж ирэх цаг чинь 11 цаг шүү. Яагаад гэх юм бол яагаад 11 гэж байгаа гэдэг тайлбарлаад тэр гэр бүлийн дүрмтэй ойлголцсон учраас чи энэ 7 хоногт 11 цагаас оройтч дэдүүд орж ирэх юм бол дараагийн 7 хоногт найзуудтайгаа уулзах боломжгүй шүү дээ гэдэг ийм бүр дүрмээ тогтоогоод өгчөөж бид нар хараа хяналтанда гэхдээ чөлөө чөвшөлтэй хөөхтэй боломж олгож байгаа. Гар утас ч гэсэндээ одоо цахим хэрэгслийн цаанаас танихгүй найзтай болох энэ боломжийг нь олох байх хэрэгтэй. Хүүхэд яаж байгаа тоогдох хэрэгцээ, өөрийг нь урамшуулах хэрэгцээ байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл хүүхдийг цас малгаан өсгөө бол магтаал, тэгвэл хайрн дотроо хална гадна гэдэгчлэн хүүхдтэй хэлэх гой сайхан үгээ дотроо хатгалсны одоо нөлөөгөөр
хүүхд минь цахимын цаанаас сэлдэг гой сайхан хүүхдтэй хүн рүү илүү татагдаад байгаа хөөе. Ягаад гэвэл тэр хүүхд өөрийгөө үнэлэх, үнэлэгдэх, тоогдох хэрэгцээ тэр хүүхдэд байгаа даа. Гэр бүл дотор нь тоогоод, урамшуулад, хайрлаад чи чадсан байна. Мэдээ надад заагаад өгөөч. Миний охины чинь энэ энэ нь гоё, тэр нь гоё шүү. Энийг нь ингээд хөгжүүлчихвэл гэдэг юм ярилцлага гэр дотор байдаг бол хуцсны цаадах, цахимын цаадах тэр гоё хурамч хүүхдтэй хүн төвхөд татагдаад ууц хүртлээ явахгүй гэдгийг сайн бодох хэрэгтэй. За одоо нэг бас нэг юм аав ээ чинь нөгөө нэг хоорондоо таалцаад одоо хүүхэд нь аавынхаа үгэнд ороод байна, миний үгэнд орохгүй байна. Аав чинь чамд одоо тэг юм хэм авч өгөөл чинь хүснэ чинь гэдэг учраас одоо аавынхаа үгэнд ороод би л нүгэлж яаждгаараа миний үгэнд орохгүй байна гэдэг юм уу. Эсвэл аав нь болохоор энэ тест чихүүлхээ ээжигээл одоо яагаад байна гэхэл ингээл хоёр талд нь аав ээжнэр таалцаал хүүхэд нь тэрнийхээ үгэнд ороод орохгүй байна гэхэл нэг юм асуудлууд айлын гэрт ялангуяа өсөр насны хүүхдүүд нь их гараад байна. Тэр тал дээр үгэнд ортоггүй ялгдаг харилцаа байгаад шүү дээ тийм. Бага насныхны хувьд болвол аль болох хүссэн зүйлийг нь биелүүлээд авч өгөөд байгаа ийм хүнийхээ үгэнд их ордог. Өсвөр насныхны хувьд өөрийг нь ойлгодог, сонсоод байгаа хүнийхээ үгэнд ордог. Өсвөр насанд орохоор арай өөр болоод байгаа юм. Тийм байна. Хүслийг нь хангаж байгаа биш, крецент нь тулгуурлаж ажиллаж байгаа хүнийхээ үгийг их сонсдог ч юм уу, даалгаврыг нь их биелүүлдэг. Өөрөөр хэлэх юм бол өсвөр насны хүүхдүүд бол өөрийг нь сонсож үгж байгаа хүнийгний үгэнд их оромтой байна. Энэний цаана яг юу явж байгаа вэ гэхлээр өсвөр насны хүүхдээ яагаад дандаа найз нь хамгийн түрүүнд энэ чухал байгаад байгаа вэ гэхлээр найзууд ямар ч зөвлөггүйгээр, ямар ч шүүмжлэлгүйгээр зүгээр байгаагаар нь харин тийм тэгсэн чинь гэсэн юм уу гэдээ ингээд яг юм ижил өнцгөөс сонсож чаддаг учраас өсвөр насных найз руу илүү татагдаад байгаа шээ. Аав ээж дотороо сонсоод заавал нэг тэн дундаас алдаагийн тасаал чи тэр үед нь гихгүй ясин, энэ үед нь гихгүй ясин ч юм уу тий. Гих маягаар харилцаад байдаг учраас аав тийм болоод байна. Тэгэхээр гэр бүл дотор магтгүй өсвөр насных нь бол аавынхаа үгэнд ороод ээжийнхаа үгэнд нэг тийм том зүргүй андаад байвал аав илүү найзсхан сонсож чадаад байгаа буюу тэр хүүхдийн өөрийгөө ойлгуулах гэсэн хэрэгцээг нь аав хангаж өгдөг байхгүй. Ээж болохоор ээж гэдэг өнцгөөрөө заах гай алтаагүй байхгүй зөвлөхгүй л тийм ээ. Ингээд байгаа болохоор ойлголцохгүй үгэнд нь орохгүй байгаад байна. Тэгэхээр энийг төрөүний бас л ярьсанчлан таир санаагаа нэгтгээд миний хүүхдийн үнэт зүйл, үзэл санаа, дуртай зүйл, найзсууд гэдэг ингээ бүх зүйлийг нэг ойлгож хүүхдийнхээ өнцгөөс харж өгөх. А бага насныхны хувьд бол хүүхдийнхэн дэргэд аав ээж хоёр бол хизээч маргалтач бол угаасаа болохгүй зүйл. Зарим аав ээжүүд тэгдэг. Хүүхэд муу сандыг гэр бүл дотроос л сурна штэ. Муу сан яг тэгээд байна. Ажилхан ажиллаг гэлтэгтэй. А гэхдээ хүүхэд хизээч энэ хоёр хүн хайртай хайртай гэж суучаад хоорондоо тэгтлээ мухаг хэлээд муутлцсан гэдэг бол хүүхдийн хувьд бол маш том шарх үлдээдэг. Тийм болохоор аль болох тэрийг харуулахгүй байхыг хичээх хэрэгтэй. За магадгүй та хоёр тэвчиж чадахгүй хүүхдийн дэргэд маргалдаад муутлцаад магадгүй барьцдаж авсан бол эргээд эвлэрч байгаагаа яг хүүхдийн дэргэд харуулах хэрэгтэй. Гар гараасаа бариад тэврэлдээд аль аль нь би ийм болоод түр муухай илжглээ. Би тийм болоод инглээ гэдэг яг хүүхдийн дэргэд эвлэрч байгаа байдлаа бас харуулах хэрэгтэй. Хүүхдийн дэргэд муутчаад далдуур сайдцсан байдаг шүү дээ. Тэгэхээр ахаал хүүхдэд аа хайртай хайртай гэчихэд эргээд бас муутлцаад ийж болох нь вэ гэдэг. Үнэт зүйлгээд зүйл чинь бас их гоё тогтож хөхгүй байгаа таа. Тэгээ аль болох хүүхдийн дэргэд ижил байр сууринаас хандах хэрэгтэй. Ээж нь дур мэдээд чөвшөөрөөд ганц удаарч хэрэгдүүлсэн байхад аав нь орж ирээл чи яг ч хэрэгдүүлсэн бэ гэл яг нүдэн дээр нь дэх юм болвол яг ааваасаа нууцаар ээжийн үгэнд ороод ээжтэй илүү наалдаал ингэж байх хандлагууд бий болж байгаа учраас аав чир нэг тал байх юм байна. Нэг тал байна. Аав нь орж ирээд саяны тохиолдолд за нэг л удаа дагна ээж нь чөвшөөрсөн юм чинь нэг л удаа чихэр өнөөдөр эсчих цаа юу гэдэг. Гэтэ дотроо дургу байгаа ч гэсэн тэг хүүхдийн хаан дэргэд ижил үзэл санаатай байгаа байдлаар л харагдах нь хүүхд маань чигт одоо төлөвшгд бол нөлөөлч өгч байгаа. Би нэг сайхан нэг юм ярьсан байхгүй. Тэр нь болохоор нөгөө 7 нас хүртлэх хүүхэд нөгөө юмний цаад одоо хогтхоныг сайн ойлгож чадахгүй яг өнгөн талыг дүгндэг гэдэг чинь. Тэгэхээр яг саний багш ярьдгаар нөгөө энэ зүг болон миний ойлгосон хэрвээ аав ээж хоёр хоорондоо хэрэлдэж байгаа юм бол нөгөө арта биеийнхээ төлөө энийг ойлголцохын төлөө амьдралынхаа төлөө маргаж гин гэдгийг ойлгохгүй нөгөө өнгөн талаар нь хараад энэ хоёр ингээ хэрэлдээд одоо мохог хилцээд байх гэдгийг шууд ингэж харах учраас хажууд нөгөө нэг хэрэлдээд эвлрээд гэдгийг ойлгуулад
хүүхдэд амьдрал заа юм аа гэдэг бол одоо тэр өсвөр нас хүртэл бол айгүй бүтэшгүй зүйлс гэж санагдаад байсан тийм. Тийм муудалцчаал би тэр аав нь ингэж гэсэн байхгүй гэдэг хүүхд бүрэн ойлгохгүй байхгүй юу. Тийм тэгэхээр эвлэрч байгаа үйлдэл харуулах хэрэгтэй. Яг харж байгаа зүйлээрэл хүүхэд өөрийнхөө ихтгэл үнэмшлээ би босгоо яваад байгаа учраас за манай энэ хоёр чинь ингээл муудалцаал цаана одоо ийм ийм учир шалтгаан босоо ойлгохгүй байхгүй гэж ойлгохгүй. Тэгэхээр яг хідэн насанд нь тэгж харуулахгүй юм бас аягүй чухал юм тий. Ер нь 7 хүртэлх насны хүүхдүүдэд аль болох харуулахгүй байхыг чинь магадгүй одоо муудалцчихсан бол би биендээ цахаа бичээд үнэхээр одоо бид нар чинь бас нэг учиргүй ингээл ялуураад тэмрэлцэхгүй юм байдаг аав ээжүүд байгаа бол би биендээ цахаа бичсэн уучлалтгүй чинь цахаагаа солил хүүхдтэйгээ дэрэг солилцоод хүүхдтэд чанга чанга дуугаар уншиж өгөөд хүүх хүмүүс муудалцдаг эвлэрч чаддаг эн зүйл ойлгуулж өгч болно. Тэр амьдралын сайн муу, сайхан муухайг бидний үздэг хүүхэлдэйн кино, үлгэрийн нам зохиолуудаас хүссэн хүсээгүй мэдээд авчдаг. Тэ. Энэ нам бид хоёр нэг мөхтэй яг юм бас имжлэгэнд нь тусалах юм сон гэдэг хүмүүст бэлгэлж байгаа маа. Тэгэхээр мөхтэй маань одоо 3-р хавтартаа тэмцэж байгаа. Тэмцэж байгаа. Тэгээ өчигдөр уцаар ярьсан чинь мөхтэй маань одоо нэг 3-р саний хавтрын имжлэг юм амжилттай болоод одоо тэгээд нөгөө нурууныхаа царал мал юмнуудаа имжлээд ингээд маш айтаахан явж байгаа. Тэгээ ер нь бол энэ айсаар явах юм бол 2 жил сайн ингээд хяналтандаа байгаа имжлэг явчих юм бол ингээд эдгэрэх одоо маш сайхан хариу сонссон гэсэн. Амар аас жаргалтай өсөчдөр ярьсан чинь. Тэгээ тэр намыг таньгээ бэлгэж байгаа. Хүүхдэд дандаж хэлэхэд ер нь бол сэтгэлийн хүч хамгийн одоо харьцуулжгүй хамгийн дээд хүч юм байлээ. Тэгээд сэтгэлийн хүчтэй байгаад нэх бахархаж бас нөгөө явдаг шүү. Аа. За энэ болохоор төвшөөтэйрийн бас маш хөжилтмөр орсон Хасинжор ном маань байгаа. Баярлалаа. Танд бас энийг уншсан гэж бодчихлоо. Та энийг бас суул дээрээ тавьчихвал эсвэр насны хүүхдэд бас уншвал зүгээр байх гэж байна. За тийм. За баярлалаа. Баярлалаа. Хүүхдэд бас нэг орон зай гаргаж өгөх талаар асуусан байсан. Одоо нэг сүүлийн үед ингээл ээж авнаар хувь хүний өвжил мөвжил гээл тэгээд надад ээжэд өөр ингэсэн цаг хугацаа эрэхтэй, өөр ингэсэн найз нөхдөгөө өнгөрүүлэх цаг хугацаа, өөрийгөө хөгжүүлэх цаг хугацаа эрэхтэй, аавд бас өөрийн найз нөхдөгөө уулзах хугацаа эрэхтэй гэдэг аюу итгэж ярьдаг болсон юм байна. А тиймгүүд одоо нэг хүүхд төсөр насны хүүхдэд өөрт нь бас зориулсан орон зай буюу өөр ингэсэн нэг өрөөндөө ингээ тэ өөрийнхөө өснөрөө байх тэр тав тухтай орчин морчин тэ тэр өөр ингэсэн цаг хугацаа гэх юм уу гараж өгөх талаар бас ингээ лавлсан байсан тэрэн талаар одоо сүүлийн аав ээж нар бас их сонирхдаг болсон юм байна. Тэгэн талаар бас таны хүүхдүүд нэг яг өсөр нас руугаа нэг 11 12 нас руугаа ороод ирэхээр хаалга хаачдаг болчтой өрөөтэй тусдаа өрөөтэй бол хаалга хаачдаг тий тэгэл үүдэн дээрээ зөвшөөрөл авч яаж ор гэдэг гэдэг цахаа бичдэг тэр нөгөө нэг тусгаарлагдах нөгөө өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэх би нэг том хүн болсон шүү гэдэг ойлгуулах ийм хэрэгцээ яваад байгаа. Тэр гэр дамдирдаг байсан ч бай орон сууцсан дамдирдаг байсан ч бай хүүхдэд бол өөрийн орон зай заавал бүрдүүлэх хэрэгтэй. Өөрөөс нь асууж агаад тэгэд тэр лүн зөвшөөрөл авч ортог. Тэгжээч энэ хүн чинь үнцэнтэй гэдгийг мэдэрч авах гэр бүл дотроо үнцэнтэй. Надаас зөвшөөрөл авч яаж миний өрөөнд орж ийн. Надаас зөвшөөрөл авч яаж миний компьютер дээр сууж ийн. Зөвшөөрөл авч яаж дээрх юм имхэлж ийн ч юм уу те. Тэр энэ үнцэн гэдэг зүйл би эрхэм үнцэнтэй нэг хүн шүү. Би энэ гэр бүл чи та нарт айлах нэг том хүн шүү гэдгийг ойлгуулах гайл өөртөө мэдрэгч байгаа мэдрэмжээр л хаалга хаагаад хаалган дээр юм наагаал дүрм гаргаал тогшиж орч ий гэл нэг хөөрхөн тийм үе хилдэг шин. Энэ үеэс нь нэг булан олон өрөө биш байлаа гэхэд гэртээ бол нэг хэсэг булангийн тэр яг хүүхдийн хүссэн зүйлээ яг тэр хэсэг бол өсвөр насны үед хүүхдэд маш их эмх замбрааг болдөг юм уу маань шишин шидэл шуурга мургуул нэгэл өндөө сөндөө болцсон энэ орон зайг нь өөрт нь үлдээгээл орхих нь бас их чухал. Хүүхд чи өөрөө нөгөө нэг сэтгэл санааны хувьд бас яг л тэр бужигнуулсан байх. Бужигнуулсан байгаа. Өөрөө орон зай бас тийм бужигнуулсан байна. Тэгэхгүй тэрэн дээр нь очиод нөгөө бас хувийнх нь орон зай руу дайрал энийг юм ихлэх энийгээ зөвслээч тэрийг хураагаач тэрийг ийм өнгөөр янзалчаач гээл тий. Ингээл ихлээр ахаал би нөлөөлөгч би чамайг удирдахч чи хэвээр байна гэж байна тий. Хинч биш тий. Ийм мэдрэмжийг өгөөд өгдөг. Аа. Орон зай их чухал. Ийм байхын зөв хүүхдээс асууж агаад өөрөө засвар би өрөндөө засвар хиймээр байна гэж маш олон хүүхдүүд бас хэлцдэг тийм ийм өнгөөр бодчмаар байна гэд тэрийг нь бас хамтдаа ярилцж агаад өрхөн үснээр хүндэтгэж үзэх хэрэгтэй байна тийм хүндэтгэж үзсэн бас нэг ийм
нөгөө хоолны ширээн дээр суухдаа бас гэр бүлийн нөгөө гişүүн болгон оролцоотой харуулсан. Би нэг киноноос л үзсэн юм л да. Тэр гин сая ороод ирлээ. Ингээд аав нь гэр бүлээ тэр кинонор гарч байгаа. Ингээд ээж нь өөрийнхөө үзэл бодлыг тухайн өдрөө яриад тэгэл хүүхдүүд нөсөр насны хүүхдүүд болгоноос өнөөдөр чи ямар хэсэг ясан хүүхдүүд болго оролцоотой ингээд хариулаад хамгийн сүүлд нөгөө баг хүүхдээ орхицсан. 3-4 насны. Тэгэл бүгд заавалаа гэсэн нөгөөтг нь би надтай яагаад ярихгүй байгаа ингээд нэг өөрөө илэрхийлээд. Син чи аав нөө яа нөөчлөр юм шиг хүүхдээс асуусан чи нөгөө чи өнөөдрийгээс нөгөө тэгээ залхатлын яриад. Ингээд тэр кинонос би нэг юу харсан гэсэн чи хүн болгон өөрийн гэсэн ингээд орон зайтай өөрийгөө ойлгох хүлэн зөвшөөрөх тийм хүсэлтэй байдаг ингээд тэр кинонд харагдсан. Яг тэрэн шиг бас бид нар ч гэсэн бас хүүхдүүдээ бас ээж аавыгаа бүгднийг сонсож ингээд оролцоотой байхыг хоолны ширээн дээр л ингээд гарч ирдэг юм шиг санагдсан. Тий, тэрийг оролцоотой байхад хамгийн түрүүнд аав ээж өөрөө манлайлаад өнөөдөр болсон зүйл өөр ихлээд нь ярих хэрэгтэй. Тэгэхгүй бас чи яасан гэдэг нөгөө хэдээ бас шалгаагаал үлдчих юм байцагдчих юм гэдэг юм. Ярилцчих авч байцагдчих байгаа. Аав ээж өөрөө манлайлаад аав нь өөрөө төрүүлээд ажил дээр ийм зүйлүүд хийсэн чинь бас тэр нь харин дайггүй шүү гэлээ. Гэр бүлийн гишүүд тэр гоё мэдээлтэй. Бидний ярьжсэн тэр амжилттай болсон шүү гэл ингээл ярахаар аавын аав ажил дээр болсон зүйлээ надтай хуваалцчих гэдэг чинь ямар гоё вэ? Тийм баха. Яг тэрнтэй адилхан аавынхаа зүйлийг сонссон хүү охин чинь өөрөөхөө зүйлийг ярихаа гэрмэлзээд. Тэгээд төгсгөлд нээч нь ярьдаг ч юм уу. Миний охин чинь миний манай гэр бүл ингэж байгаа учраас их гоё байна гэдэг ширээний алдах ярилцлага их чухал. Тэгээд ширээний алдах ярилцлагын үед бол зүгээр л сонсогч байна гэдгээ л мартаж болохгүй. Зүгээр сонсогч байх. Энэ үе ер нь аав ээж оо сонсогчтал байж сурах хэрэгтэй. Заавал ингэ зүвлэх хэрэгтэй юм шиг хэлэх хэрэгтэй юм шиг засах хэрэгтэй юм шиг болчдаг. Сонсоод сүлд нөгөө сэндвич аргаар хүүхдтэд чиглүүлээд өгчөл болно. Сэндвич аргыг мэдэн тийм ээ. Эхлээд нь хүүхдтэй хаан хүүхэд болоочл математикийн шалгалтын дээр энэ удаа эп авцсан. Цаасаа нууцсан байсан. Би гинтгэн олж мэдсэн тий. Тэр үед одоо яах вэ гэхлээр миний хүү ямар ч хичээлээ таслахгүй хичээлдээ итгэвтэй явж байсан ч гэсэн тий гэдг нь одоо талхаа авчулчлаа. Хичээлдээ итгэвтэй явж байсан. Гэр бүлдээ ч гэсэн нэг юм анаудаггүй. Харин өрөөнөөс нь эп авцсан цаас авчлаа. Гэхдээ одоо хоёулаа нэгэд одоо эп авцсан юм чинь нэг одоо өөрчлөх боломж бол байгаа. Дараагийн удаа ингээ хичээж аваад математикийн хичээл дээр илүү анхаарах хэрэгтэй юм байна гэдэг ээж нь олж харлаа. Ээж нь чадах зүйл юу байна? Нимж багш авах уу гэд ийм маягаар гол зүйлээ голт нь хэлээд ард нь хүүхдээ хүлэн зөвшөөрсөн. Эхлээд нь хүүхдээ байгаагаар нь хүлэн зөвшөөрсөн. Сүүлд нь ч гэсэн чи чадна гэдэг итгэл үнэмшлийг олгосон байдлын энэ харилцаа өсвөр насныханд их тохиромжтой. Ааа. Шууд чи цаас эп авсан цаасаа яа юунда нууцсан юм бэ чи? Ингээ зөндөлт бэлдээдсэн, зөндөлт төлбөр мөнгө аваад исэн яацсан чи гэж ингээл хариуцлага нэх юм эргээд хүүхдийг улам юм аа нуух. Улам өөрийгөө голох. Энэ чиглэл рүү шилжүүлэхээс илүү өөр үр дүнгүй. Ааа. Бид нэр өөрснө шүүмжлэлт сэтгэл хийгээл халах хэрэг. Гэтэ энэ ажил удаан хүн өөрийгөө өөрчлөх хэцүү. Гэхдээ хүүхдийн хаан төлөө хүүхдийн хаан ирээдүйн төлөө ихлээр илүү хурдан хурцсууртай болоо явчихдаг юм. Аа. Ээж аав өөрснөл өөрийгөө өөрчлөх хэрэгцээ шаардлагатай юм уу та? Аа. Энэ бүхний бүх ярианы төгсгөлд яг л ээж аав өөртгээл маш шиг өөрчлөх хэрэгтэй юм байна. Би яг саяны асуултан дээр нэг базаад нэг юм хэлчихөө тий. Аа. Яг сая дүмэр зая огшис яг сүулт хэллээ л дээ тий. Аюу ол ээж аав нар хүүхдээ хүний дор оруулахгүй гэл айгүй үнтэй сургуульд суруулдаг. Аав ээж нь мэдээж зовж олж байгаа мөнгө дийлэх ховыг сургуулийн төлбөрт өгчөөд идэг. А тэгчингүүтээ яг тэрнийхэн хэрээр хүүхдээсээ яг тийм анзааны айгүй их нөгөө одоо эргээгээд нөгөө юу дүн нөгөө хариуцлага хөдөлмөр нөгөө сургалтын чанар нэхэд идэг. Айл ал талдаа амар стресс өгөөд идэг. Ингиж хүүхд аав ээж хоёрын хоорондын харилцаа өөрсдийнхөө амьдралын энэ бүх юм та битээ тийм хогийн болгооч ээ энчэнээс чинь айгүй их өсвөр насны хүүхдүүд амиа хорлох тэр сонголтыг сонгоод байгаа шүү тий энэ айгүй их нөлөөлдөг аахгүй хэрвээ үнэхээр та эрдэн боловсралтай болгоё гэж байгаа бол тэр суур боловсралт нь л анхаар тэрнээс чинь тэр үнтэй сургуульд явлаа гэх тэр хүүхд лаг сурахгүй штэ Билл Гейтс болохгүй штэ тий Хэрвээ үнэхээр л одоо мундаг болох ч тэр өөрийнхөө орж ирж байгаа мөнгө үнэтэй сургуульд биш хүүхдээ зөв төлөвшүүлэхэд нь оролцоотой байх тэр зардалтай гаргаач ээ гэдэг л уриалж хэлмээр байгаа. Тэрнээс чинь тэр 20 сая долларын 10 сая долларын тэр сургууль сурлаа гэх тэр хүүхэд яг үндэ биелгээс болохгүй л хэвчээ.
энийг тийм хүүхэд чинь амар их стресс өгдөг шүү. Энд чинь айгүй их амиа хорлолт яваад байгаа шүү гэдгийг л хэлмээр байна. Англи хэлний дамжаанд явууллаа. Хэл сурсан чинь хаана вэ гээл тэгдэг. Тэдний хүрэг төлөө үздэг гэдэг хамгийн түрүүнд тавьдаг гэтэл яг үнэндээ л аав ээжийн сэтгэл зүрхэн дотор хүүхдэд сурсан байх нь хүсэж байгаа боловч гаргаад хэлэхдээ мөнгөн чанар дээр нь тавьчдаг. Тэгэхээр эндээс хүүхдийн мэдрэмж нь за аав ээжийн тийм мөнгөн л чухал тий гэдэг дээр явчдаг. Гадаад хэл сурсны хэрэг гарлаа шүү чи нэг таван өгүүлбэр холбочдаг болчих. Энэ удаа яг учиргуу төгс сураагүй ч гэсэн дахиад гिचгээд байвал чамд боломж байгааг харлаа. Ээж нь үнгүү бас аав нь үргүү бас сардал гаргаагүй юм бэ. Чи босон байна гэдэг хүүхдэд урам дэмжлэгээр ингээд шат шатна гэдэг. Агц нь хурдан явдаг удаа хүүхдүүд байдгийг л хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Зарим хүүхдүүд ингээд тодорхой 3 сарын дамжаанд явбал хэл сурчдаг. Батагийн хүүхд 3 сарын дамжаанд тэрэн суугаа явчих. Одоо яг тэрэнд нь явуулчих төлбөр төлөө явуулчих гэжтэй. Манай хүүхд сурдаггүй. Оо энэ манай нар чаг тэр сураад байгаа. Тэстэ энэ үлсгүй гэж. Гэтэл энэ хүүхдээ чинь англи хэл хэлний авьяас чадвар байна. Сурах хурд ахиц байна. Хүлэнж авах нөгөө заах аргыг хүлэн зөвшөөрөх арга гэн хүмүүжлийн юм аягаасаа шалтгаалаад өөр өөр байна гэдэг ийм олон тухчаа байгааг л задлж тайлаад анализ хийж ойлгоод эргээд хүүхд рүү хандахгүй бол бид нар нэг гоё тэр цаасан дээр юу зурх маань бид нар гарч байгаа байхгүй тий. Бид нар чинь нөгөө 10 жил байхдаа өөртөө багшид зориулж сурдаг байсан тий. Дүн авах гэж тий. Багшид таалагдах гэж сурдаг байсан. Одоо хүүхдүүдээ яг эргээгээд яг өөртөө зориулж сурах гэдэг юм болов уу гэж ажиглагтаад байдаг байхгүй. Би ч хам тийм цалингаас өгчээд байгаа чи тэгэж сурсангүй. Тэгэх юм бол яг л таны өрөөсөн тий эцэг ихтэй зориулж өөртөө биш эцэг ихтэй зориулж эцэг ихийн төссөн мөнгөд зориулж сурсан хүүхэд болж хувирна шүү. Гол юм чил тархинда өөр өөртөө зориулж тий. Яг ийм үг байдэн штэ Сухмлескигийн бичсэн байсан зүйл дээр дандаа онц авдаг хүүхэд нэг өдөр онц авчаад учиргүй уйлсан байна л да. Гэхдээ чи яагаад үйлөө гэсэн чинь тэр ангид бусдын дандаа муу хоёр авдаг байсан чинь тэр өдрийн шалгалтын дээр маш олон хүүхд онц авсан. Ямар ч муу хүүхэд муу аваагүй. Тэгсэн чинь тэр хүүхэд ямар ч хүүхэд муу аваагүй штеп уйлсан баг. Өөрөлт хэл тэр тав авдаг хүүхдийг муу авдаг хүүхдүүдтэй харьцуулж амжилтыг багтдаг байсан байхгүй юу? Чи ангиасаа ганцаараа л онц сурдаг, бусдын дандаа муу сурдаг. Өөрөлт юм бол чи онц сурж байгаа чинь чи өөрөө энэ маш олон зүйлийг мэдэж авч байгаа гэдгээр нь урамшуулахгүй танаа ангиасаа чи ганцаараа л онц сурдаг гэж магтдаг байсан учраас нөгөө муу сурдаг хүүхдгүүд болчоор багтуулах ялгаатах зүйл нь байхгүй болчихоо. Аав ээжүүд маань сурж боловсрно гэдэг чинь чи өөрийнхөө төлөө хийж байгааг нь л жишээн дээр тайлбарлаад өгөх хэрэгтэй. Амжилтанд хүрсэн хүмүүс ямар хичээл зүтгэлээр ингэж амжилтанд хүрж байгааг гоё яриад тэ. Тэр чиний энэ хичээл зүтгэл чи тасралтгүй оролцож байгаа хичээл зүтгэл нэгэн цагт үрдэнгөө хөгжил таараа юм уу тэ. Ийм гоё зүйлэл манай хүүхдүүдийн хөгжлийн гол хөшүүрэг болж өгч байгаа. Тэрнээс бол хайрцуулалт биш, шүүмжлэл биш, одоо мөнгө зарцуулсан гол биш. За ерөнхийдөө бол өндөрлөх тийшээ хандаж байна. Тэгээд төмөр зая багштайгаа big big family маань ерөнхийдөө бол 3 цоврол юм одоо контент хийлээ. Тэгээд сүүлийн одоо дугаар маань төлхөө сүр насныхан шилжилтийн насныхан зориулсан одоо асуултууд болон тэр тал руугаа бид нар нэлээ ярьлаа. Тэгээд яг энэ 3 дугаар дугаарын одоо төгсгэлд нь одоо нэг имзгэлж авдаг зүйлээ би танаас бас асуумаар байна л да тий. Улаанбаатар хот маань бол хүүхдэд ээлгүй хот болсон юм байна. Тэгээд өнгөрсөн 7 хоног гэхэд ямар их хүүхдийн эндэгдлүүд болоо тий. Тэгэхээр та нэг өөрийнхөө одоо нийгмийн талаас харж байгаа өнцгөөсөө тий. Хүүхдэд ээлтэй хот гэдэг маань яг ямар хотыг хэлдэг юм бэ гэдгийг та нэг тодорхойлоод энэ хүүхдийн хүмүүжил дээр ажилтг хүний хувьд яг юу юу тэр хотод байснаар энэ бол хүүхдэд ээлтэй хот юм байна гэж тодорхойлж гаргад юм бэ тий. Энийг та нэг бидэнд нэг ойлгуулж хэлж өгөөч тий. Өнөөдөр бид нэр хүүхдэд ээлгүй хот Улаанбаатар хот юм а гэдгийг хэлж чад чага хэрнээ а яг ингүүл ээлтэй хот юм а гэдгээ бас эргээгээд хэлж чадахгүй байгаад байгаа юм болов уу гэж ажиглагтаад байгаа байхгүй. Гавчханда хэлэх юм бол энэ одоо насан турсан хүмүүс маань бүхнийг хүүхдийн нүдээр хардаг байгаасаа. Бүхдийг хүүхдийн бодлоор боддог байгаасаа. Хүүхдийн оронд өөрийгөө тавьж үзэж чаддаг байх юм бол өнөөдөр манай цэцэрлэг байлаа гэхэд цэцэрлэг нэг том авжуртай байна гэдэг нь хүүхд төрийг ташаал авахгүй байхгүй. Тэр хүүхд төрийг хэрэглэхгүй байхгүй. Хинт таалагдаж байгаа. Тэрийг насан турш хүмүүс аав гэж таалагдаж байгаа. Тэр савлуур одоо нэг олон одоо гоё одоо гинж янз бүрийн юмтай байлаа гэхэд хин таалагдах. Хүүхдөт бол савлаж хөдөлж байвал болоо. Бүхний гол нь хийж байгаа зүйлээ хүүхдийн нүдээр хардаг байгаасаа
хүүхдийн бодлоор боддог байгаасаа гэж бодчих. Хүүхдийн бодлоор боддог байгаасаа гэдэг ихлээр явъя гэхэлэр хүүхэд хизээч эрсдлийг тооцоолохгүй шүү. Эрсдлийг томчууд бид нар л тооцоолно. Тэгэхээр эрсдэлтэй зөвсүүдийг хийхгүй нэг жижигхэн зүйл хийхдээ бид нар яагаад вэ гэхэлэр томчуудад таалагдах өнцгөр дандаа юм хийгээд авахгүй юу? Насан турш хүмүүс таалагдах үднэс хийгээд авахсоро энэ мэн эргээд эрсдэл нөхцөлийг бий болгоод байгаа. Хүүхдэд ээлтэй байх боломж бол бидний гарт байгаа. Тий. Бүхнийг л гол нь хүүхдийн нүдээр хардаг, бодлоор боддог. Энэ их хэцүү. Яг хүүхдийн бодлоор боддог болох их хэцүү. Хүүхдийн нүдээр хардаг байх хэцүү. Энэ ягаад хэдэд бий болох вэ гэхээр хүүхдтэй орчинч нэг өдөр бүтэн өдрийг өнгөрүүлээсэ. Одоо энэ шийдвэр гаргагчид альва бүтээн байгуулалт хийх гэж байгаа хүмүүс магадгүй нэг хүүхдийн тоглоомд бий болгох гэж бол яг хүүхдүүд тоглодог орчинд нэг өдрийг өнгөрүүлээтгээсээ хүүхдтэйгээ хамт. Тийм тэр хүүхдүүдтэй хамт нэг өдөр тэндээс хүүхдүүд ямар тоглоомд дэлгүү очиад байна хүүхд ямар тоглоомд авирахад хэцүү байна яаж буухдаа хэцүү байна гэдгийг мэдэрдэг. Хүүхдийн бодлоор бодохын тулд хүүхд шүүгсэн орчин дотор нэг 2-3 өдөр нэг болоотхоос хүүхдүүд ямар зүйлийг даган дураа чадчихын ямар хэсэг дээр илүү хинэнсгэл чинь ямар хандлага дээр илүү гомдол чинь гэдэг нь мэдрэгдэж эхэлдэг. Ингэжээч бид нар шийдвэрээ гаргана. Тэрнээс биш өө ганц хоёр хүн сошиал дээр битсэн ч юм уу те хин нэгэн хүн эн тэндээс гой калтгарах гадаадын орчны зургийг авсан гадаадыг дураах уу Монголынхоо дотоод өөрчлөлтийг бий болгох уу гэдэг юм байна. Алхам алхмаараа л бид нар хөгжлийг бий болгоно гэсэн ш. Алхасаад ингээд дэвшилт хүрнэ гэж байхгүй. Бид нар хүн болгон дор бүрдэл хичээх хэрэгтэй. Дутагдлын хажуугаар дууга өнгөрөх биш. Дутагдлын хажуугаар хүн болгон дуугарч явж бид нар энэ өөрчлөлтийг бий болгох байхаа гэж боддог. За баярлалаа. Ястагай. Ингээд тусах яарэ. Ингээд тусах чиг чөө. За тэгээд ингээд big family-гийн энэ удаагийн дугаар өндөрлж байна. Төмөр заяа багш та маш их баярлалаа. А тэгээд төмөр заяа багшаас асуулт байвал та бүхэн хэлээрэй гэд. Тэгээд чин сэтгэлээсээ бидэн лөө маш их асуулт ирсэн. Тэгээд тэр асуултуудыг бас асуусан, уусууд хариултаа авсан байх. А эргээгээд бит өрийн нэвтрүүлгийн хүндэтгэж асуулт бичсэн, проблемээ бичиж гаргаж ирсэн та бүхэнд маш их баярлалаа гэдэг хэлмээр байна. За багштай ажлын өндөр. Баярлалаа. Баярлалаа.